Шинэ бичлэг нэмэгдлээ. За, өнөөдөр 6 сарын 18. Яг нэгэн сарын дараа миний төрсөн өдөр. Зөв. Тэгээ голын 26 сарын 20 толигдоно. Тэгээ би нэг энэ юутай хөл нөцгөө гол татах байгаа. Нууц шүүхэд олдвол заяа. Манай нэгдүхийн энэ хүнтэйгээ би явж магадгүй. Тэгээд бид хоёр энэ гоё бичлэг хийж магадгүй, хоёул нэг юм яаж. Нөгөө төрхөн штэ. Миний зам аваас шалтгаална. Тэгээд бид явж магадгүй. Өөр ингээ хоёр хүүхдүүдээс явчихж магадгүй. За юу явчихж магадгүй шүү дээ. Бүр явчихж магадгүй. Тэгээ инэрлтэй явж магадгүй. Одоо би ер нь бол ингээд энэрлээ явахгүй явж энэрэлтэйгээ явж байж магадгүй. Нөгөө нэг жижиг энэрэл нь миний дүү 3 дугаар анги. Би чинь 4 дугаар анги 4 төгсөж байгаа, манай дүү чинь 3 төгсөж байгаа байхгүй юу? Тэгээд би энэрэл анитайгаа явах байсан. Тэгээ энэрэл ани байхгүй тэгсэн явцсан. Аа, өөр чинь тэгээ би нарка найзтайгаа явж магадгүй, нөгөө нэг нарка challenge явж магадгүй, тэр маань хот явцсан байсан. За, тэгээ би ерөөсөө нэг юм юу яалаа бодсон байхгүй юу? Одоо сайн байцгаана уу? Тоогийн яг уу? Тоогийн байна гэхээр тоогийн нэрлээ. Тоогийн нэргэн ирлэг хүү. Хай. Сайн байцгаана уу? Тоогийн нэргэн ирж байна. Юу хүү? За, би зүгээр Жиминээс асуугаадахъя. За, би олчихлоо. Хай тог хай тоогийн банд өнөөдөр та нарын дэлгэцийг шинэчлэхээр лээ юу лээ. А, би энэ бичлэг хийж гинөө. Хай тоогийн та нарынхаа дэлгэцийг хяад чимхээр эргэн ирлээ гэж юм. Төгсөгч Тоогийнхын бичлэг энэ хүрээнд дууслаа. Влог энэ хүрээнд дууслаа. Баяртай гэж. За. Хай хай тоогийн өнөөдөр та нарынхаа дэлгэцийг чимхээр орж иж байна. Ла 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 ла. За, тоогийнх нь влог энэ хүрээнд дууслаа. Баяртай. За, би төгсгөлийн хийнэ. За, тоогийнх нь влог энэ хүрээнд дууслаа. Баяртай.